Bucks are all right eventually. Winter is coming. За сайн байцгаана уу. Кино цэцлэн блогийн 3 дахь дугаар хэлж байна. Эхний дугаараараа Inception киног оруулсан байгаа. 2 дахь дугаараараа Hobbit киног оруулсан байгаа. За 3 дахь дугаараараа дэлхийн 170 орнд гарч байгаа. Энэ дэлхийн хамгийн амжилттай хийгдэж байгаа телевизийн цуврал хийдэг Game of Thrones-ыг оруулж байна. Behind the scene уу киноны ард бол үйл явдлыг харуулж байгаа боловч гэсэн хүчирхийлэл агуулсан дүрс уу тийм цус нүчтэй аллах ч юм уу. Тиймэрхүү дүрснүүд гарах учраас хажууд нь хэрвээ хүүхэд багчуу сууж байвал бас тийм ч зохимжтой бос гэдгийг сануулan хэлье. За ингээд кино руугаа оръё. Энэ зураг маань нийт 8 бүлэгтэй байгаа. Үүнээс 7 бүлэг маань гарч дууссан байгаа. 8 дахь сүүлийн бүлэг маань эх оны хавар гарах байгаа. Ингээд нэгэнт гарч дууссан 7 бүлгээс бүлэг тус бүрээс нь хамгийн онцлог гэсэн эсгүүдийг түүж оруулнаа. 7 бүлэг гэдэг маань нийт 67 анги гарсан байгаа. Ерөнхийдөө 9 орн зургийн авалтыг хийсэн байгаа. Хойд Ирланд, Канада, Хорват, Айсланд, Малта, Марокко, за тэгээд Америк нэгдсэн улс, Испани зэрэг улсууд орсон байгаа. Зарим ангиудын бүр 3 улсад зэрэг хүртэл явж исэн байгаа. За энэ талаар цааш ярина. Киноны зохиолч Жорж Мартин бол 1991 онд зохиолоо бичигдсэн байгаа. За тэгээд кино ихтэйс 3 жилийн өмнө Дэвид Венеф, Дэниел Луис гэдэг хоёр продюсер номыг нь уншсан байгаа. Тэр хоёр уншсан анхны сэтгэл оо ямар юм галзуу фантази маш сонин зохиол байна гэдэг айгүй их гайхсан гэж байгаа. Тэгээд 2 өдрийн дотор энэ анхны 3 номыг бүгд уншаад дууссан гэж байгаа. Энэ хоёр продюсер бол ерөөсөө энэ төслийг эхнээс нь дууссан дуустал удирдах хамгийн том дарга нар. Продюсерүүд бол мөнх санхүү хамаг юм шийдэж байгаа. Продюсерүүдэнд орвол гүйцэтгэх продюсер за тэгээд найруулагч нар орж ирж байгаа. Ингээ кино хийхдээ өмнө маш их бэлтгэл ажил хэрэгтэй болдог. Эхлээд энэ тайз декорац болон бусд ингээд жижиг хэрэглэл юмудаа нэг бэлдсэн байхад энэ маань дараагийн анги ашиглагдаад явдаг ба. Яа эхний юм бол айгүй хэцүү байдаг. Game of Thrones бол ерөнхийдөө ингээ гарч ирсэн хугацааныхаа турш нийтдээ 47 шагнал авсан байдаг. За ингээд жижиг хэрэглэлийн хэсэг гарч байна. Ингээд хоол хүнсний байдлуудыг таагунд харуулж байна. Хоол хүнс гэдэг бол яг хөтэ жинхэнэ хоол хүнс ашиглах боломжгүй яагаад бол кино зураг авалт олооноор үргэлжилдэг. Тэгэхээр мэдээж хоол хүнс муудна. За үүний тулд яах вэ гэхээр яг адилхан юм шиг дөөр ялгаж ихийн жимс, мах одоо бус юу гэдэнтэй хэрэглээний юмсуудыг янз бүрийн материал ашиглаж яг ингэж дөөрөө шийдгээ талах ногоо, хүнсний байдал, жимстэй шарсан тэр амьтад материал бүгдийг яг дөөрөө шийдэг. Яг үүнийг хариуцсан хүн байдаг. Тэгэхээр өнгүүдийн өдөр болгон зураг авалтандаа зориулж сэргээж шинэ юм шиг харагдуулахын тулд хариуцсан нэг хүн ажилладаг. За энэ киноны бүтээх явц хамгийн том хэсэг бол хувцсны хэсэг байсан. Хувцсны ерөнхий дизайнер бол маш их музей, ном, кино үзэж судалсан гэж байгаа. Мэдээж энэ хувцсныхаа загваруудыг бүгдийг эхлээд эскиз байдлаар зургаар гаргаж байгаа. Дараа нь үнийг продюсерд найруулагч нараар батлуулаад хийх явцдаа орж байгаа. Тухайн үеийн түүхэн байдлаас нь хувцсыг судалж харчаад тэрнтэй давхцуулах нь арай өөр ингэж хооронд нь улсуудын дизайнуудыг хольж хийсэн байгаа. Цэргүүдийн хоёрыг дуулахын хэсэг байгаа. За хоёрыг дуулах дээр гарч байгаа хээ, угалзаа, чимэглэл эднэрийг бол мөн хувцсны дизайнертайгаа уялдуулж хийдгээ. За эхлээд зурлаа, батлууллаа, зурсныхаа дараа хувцаа хийлээ. Хийсний дараа жүжигчтэй хэрхэн биед нь эвтэйхэн байх вэ? Тэрнийхээ хэмжээнд нь тааруулж хийн гэж бас нэг ажил байгаа. Ганцхан жүжигчтэй хийгээ зогсохгүй. Орлон тоглогч нарт тааруулж хувцаа хийн. Томдуулж багдуулж тэр нь жүжиглэлтэй гаргаж чадахгүй тэр нь хувцсанд барих ч юм уу, хувцаа дахиж эвдэх ч юм уу тийм асуудалтай учраас хүмүүс их хэмжээг авчин гээд хувцс бол маш том хэсэг болдгоо энэ киноны. Ерөнхий дизайнераар ажилласан Мишель Клафтон гэж хүн байгаа, нэг эмэгтэй хүн байгаа. За энэ өөрөө гарч ийн хувцс өсгсөн явж байна. Маш их ном ухсан гэж өөрөө ярьж байлаа. Маш их музей үтсэн бас. За та бүхэн энэ тулаантай хэсгийг харж байна. Тулаантай хэсгийн координатор гэдэг хүн байгаа. Энэ одоо бүх жүжигчтэй багшилдаг. Сургуулийн жүжигчтэй бэлтэнтэй бие үйлдвэрийн бэлтгэл, ерөнхий бэлтгэлүүдийн за үүний дараа яг тэр тулаануудыг зохиомжлно. Тулааны мастер хэлж байгаа бол ингээд улсууд нь хоорондоо ингээд тулдах скил нь хоорондоо өөр ялгаатай учраас өөр аргууд зааж исэн. Мэдээж энийг ихлээр судална. За тэгээд хэрхэн тулдах, хоорондоо яаж тулдахыг бүгдийн нэг хүршлэн тасгал сургуулийн яг хөдөлгөөний нэг хүршлэн гэж зам. Энэ заасан хөдөлгөөнүүдийг жүжигчт маань чэйжлэх уу юу? Яг энэ зааснаар удаан айжмаар хоорондоо сургууль тэгээд яг зураг авалтын талбайд яг жинхнэр хурдтай байж байгаа. Зохиж балбаж байгаа нүдэн дээр бол мэдээж биеинд хүрэхгүй алилах хөнгөн тулдаг. Хамгийн гол кинон дээр хараад сүртэй харагддаг, сүр оруулдаг хэсэг маань бол энэ дуу чимээ байгаа. Дараа нь дуу чимээгээр яг энэ тулаантай хэсгийг цогцолтуудыг маш сүр оруулж өгдөг байгаа кинон дээр.
За та бүхэн жижиг хэрэглээ хэсгийг харж байна. Хааны өрөө ямар ах вэ? Хатны өрөө ямар ах вэ? Том их танхим ямар ах вэ? Сүм ямар ах вэ? Цайз ямар ах вэ? Гадаа ард иргэдийн байдал ямар ах вэ? Уушийн газар ямар ах вэ? Бүгдийг ингээд англиад бүх деталуудыг бэлдсэн байдаг. Мэдээж дуурайж хийднэр хийдэг. Зарим боломжтой зүйлсүүд нь музейгээс авдаг. Мөн ийм жижиг хэрэглэлийн зардаг, төрөлсөлдөг маш том тийм агуулгах гэдэг ойлоо. За та бүхэн график артист ажиллаж байна. График артист одоо юу гэдэг вэ гэхээр тухайн үед ирж байгаа захиа, занаа, ном тэ хан дээр байгаа зураг гих мөрчлөө эдний бүх дизайнуудыг гаргадаг. Туг далбаан дээр байгаа чимэглэл мөн тухайн улсуудын бэлэгдэл туг дарцган дээр орох улсуудын сүлд ямар харагдах уу тэ ямар байралтай ах босоод түгэн дээр ямар ах том далбаан дээр ямар ах энэ бүгдийг зурдаг байгаа. Одоо орчин үеийнхэр бол брэнд бук гэсэн. Брэнд букийн бүгдийг хийдэг гэсэн. Гос болгоно орно. Бэлэгдэл бас амт нь ямар ах нөгөө усаас ямар алгаатай ах туган дээрээ ямар хэлбэрээр харагдах уу хувцсан дээр ямар хэлбэрээр харагдах гэх мөрчлөлийн бүгдийг хийдэг. За тэгээ бүгдийг мэдээж гараар зурна. Гараар зурснаа бүгдийг бодож шунхтаа хэвлэнээрээ продюсерүүд найруулагчтайгаа батлуулна. Батлсны эзэн дээр дараагийн шатан дээр сүүх тэрэг туг дарцганы хувцсан дээр хэмлэм даваа гэх дамжил руугаа очиод хийгдэж явдаг байгаа. Мөн тэгээд энэ зурагдсан хийсэн бэлэгдэл цэргийнх нь бамбай олон дуулга бүгдэн дээр бас давхар хийгддэг байгаа. Хөнгөн цагаан материалаар хийдэг. Яг бол хөнгөн цагаан бол хөнгөн байдаг учраас кино зураг авалтан жүжигч тоглоход хөнгөн байдлыг нь харж байгаа. Мэдээж бас тэгээд өмсгөд би тав тухтай байдлыг бодож хөнгөн цагаан материалаар хийдэг голцоогоо хоёрдуулгыг. Бас энэ зураг авалтнаар нэг тулаантай хэсгүүд хоёрдуулгыг эвдрэх ханзрах тийм зүйлсүүд байгаа. Тийм учраас дахин хоёр запастай 2 3 удаа хийдэг. Яг бол яг зураг авалтнаар эвдрээд ханзарчих юм бол тэрийг нөхөх нөөц дуулууд байх хэвээр. Том жижиг болон 2 3-аар хийдэг байгаа. Үндсэн жүжигчин орлон тоглогч нарт тулж байгаа морь унж байгаа морноос унж байгаа зүйл гэдэг бүх нь орлон тоглогч хийдэг байгаа. За мөн зэвсэг хэрэгсэл байгаа. Зэвсэг хэрэгслүүдийг бүгдийг тусдаа Weapon Master зэвсгийн зэвсэг урлаач гэсэн хүн хийж байгаа. Бас мэдээж зураач нар зургийг гаргаад өгсөн байгаа. Үүнийхээ дагуу хөнгөн материалаар хийн. Хөнгөн материалаар хийхэд яад өгөх жүжигчт маань зураг авалтыг бас зэвсгээ даахгүй тал нэг бол олон дахин сургалтыг ядрахаас эргэж хөнгөн материал хийж байгаа. Бас хит хөнгөн материалаар хийдгүү. Сэлэм илт хэрэгсэл маань зураг авалтыг ингэж нахиж хотоохгүй бас дундыг баримталж хийдэг байгаа. Тийм учраас эдгээр зэвсгүүдийг хөнгөн цагаан болон маш их хатууруулсан нягт ирзэнээр хийдэг байгаа. Киноны бэлэгдэл болсон хаан ширээний суудлыг харж байна. За хаан ширээний суудлыг модоор хийсэн байгаа. За тэгээд дараа нь будаад жинхэнэ ил дээр хийсэн суудл юм шиг болгож ойлгосон байгаа. За та бүхэн нэгдүгээр үеийн эхний хэсгийн хаан Winterfell айлчлалт хэсгийг харж байна. Ned Stark-ийн хүүхдүүд нөгөө өөрсдийн чонтой болж байгаа хэсгүүд харагдаж байна. Энэ дээр бол яг тусгай амьтан хариуцсан сургагч ажиллаж байгаа. Эхлээд энэ чинь гөлөг үйж байгаа том нохоо болох бүгдийг харуулж байгаа учраас өөр нохоо авчирч тоглох хэрэгтэй болсон. За энэ гөлгөний хэсэг гарч байна. За энэ арай том болсон үеийг нь харж байгаа. Хүндрүү дайрж байгаа хэсгийн зургийг авч байна. За хамгийн хүнд хэсэг бол хэрээтэй хэсэг байсан. Хэрээ бол яг л хүүхд шиг ажилладаг байсан гэж байгаа. Хоол ивэл идчихэл тэгэл нисэл хашиж хамаагүй алгуулдаг. Тийм учраас эхлээд нэг сургуультаа тест хийж байхдаа хэрээг ингэж хөлнөөс нь уяагаар уйдсан байж байгаа таг харж байна. Уяагаар уйдсан. Тэгээд хоолоос хоол руу нисгэж ингэ сургаж байгаа. Black Castle хар цайзны хэсгийг харагдаж байна. Энэ бол бүгдийн шинээр угсарч хийсэн байгаа. Залгаас хэсгийн тав хүн харж байна. Яа залгаж байгааг харж байна. Мөн мөсөн аврах том 700 фит өндөр мөсөн хаан байгаа. Тэрний дээдлийн хэсгүүдийг студ дотор авсан байгаа. 700 фит гэдэг бол за нэг 210 м гэсэн үг тийм. Кино зохиол ингэж гардаг. За энэ хэсгийг бол ингээд ногоон боон тавиад цоолоод авсан байна. Үлдсэн хэсгүүдийг нөхөж байгаа. Цасыг бол ингэж хиймлэр хийж байгаа. Хүүтэн цаг агаарт хэцүү байгаа нөхцөлийг харуулж байгаа. Энэ студид авсан байгаа. Цасан ширхэг хиймлэр хийж сенсор үлээл гэж яг энэ хөдөг зургийг бий болгож гаргаж ирж байгаа. Цаг хугацаанд шахагдсан хийдэг учраас нэг найруулагч хизээш найруулдаг. Найруулагчд маш олон найруулагч зэрэг найруулдаг хэсэг хэсгээр нь нэг цуврал дотор 10 анги үлээхэд 1 2 дугаар ангийн нэг найруулагч 2 3 дугаар ингээд 2 ангиар нь хуугаад авсан байдаг. Тийм учраас энэ олон найруулагч оролцсон байгаа. За та бүхэн одоо Lannister маань ингээд Ned Stark-ийн эхнэрийг өмөрч хамгаалан хүн зөгтөг хэсгийг харж байна. Нийтүр үлгэр гардаг. За та бүхэн анзаараад байвал энэ цэг булмөрөөс нь хэсэгчилж авдаг. За яг зөгж байгаа энэ бамбаанаас нь ингээд автоматар ингээд хий зөгж явахт ингээд цус үсэрдэг байгаа. Бамбааныхын цаана ингээд цогх хүрд нь ингээд цус автоматар шахаж үсэрж гарахаар хийгдсэн байгаа. Баатруу таалц үздэг хэсэг гарч иж байна. Яг ямар үед нь унах вэ гэдгийг ингэж бас тааруулж хийсэн байна. За одоо чинь хоёр баатар тулдаж яваад нөгөө талын баатар замдаа унж байгаа. Энэ дээр унах цэг дээр ирэхэд нь араас нь хүн татаад морийг нь унгаж байгаа. Хүн унах цэгийн дээр хашлаг болон модуудыг аль хэдийн нурахаар бэлдээд
оосруудын ингээд зөөллөө тасцсан байдаг гэсэн үг. Зохиолч болон бүгд л хэлж байгаа яг монголчуудаа санаа авч ийсэн гэдэг дүр хэсэг харагдж байна. За энд бол майхан, сав, сууцуудыг харуулж байна. Хэрхэн хийснийг яг студ дотор адилханаар засч хийсэн байгаа. Нэгдүгээр бүлгийн төгсгөлийн хэсэгт гаргадаг Khal Drogo шатааж байгаа хэсэг гарч байна. За хоёрдугаар бүлгийн онцлог хэсэг маань хар усан тохон байлдаан байгаа. Ирландын хойд зэгт зураг авалт нэгдсэн байгаа. За энэ концепт артыг та бүхэн харж байна. Станис Баритон дайтахаар цэргүүдэд агуулan усан онгоцоор ирдэг хэсэг гардаг. Нэг усан онгоцыг яг actual size яг бод хэмжээгээр яг жихнээ дөөрэж хийсэн байгаа. Бус онгоцуудыг бол мэдээж 3D-гээр хийцэн байгаа. Нэг онгоц яагаад хийж байгааг вэ? Усан онгоцон дээр хөдөлгөөн, деталь хэсгүүдийг авахд бол онгоц зайлшгүй хэрэгтэй болсон юм аа. Энийг усан дотор биш зүгээр газар дээр хийгээд яг усан дээр явж байгаа юм шиг зохиомжлж авсан байгаа. Цэргүүд сууж байгаа хэсгүүдийг бол ингэж хийсэн байна. Дотор хэсгийг ингээ хажуудлаас нь деталь маркер аваад ганхуулаад яг завин дотор явж байгаа юм шиг байдлыг дүрсэлж үзүүлсэн байна. Жижигхэн бяцхан усан сан хийчихэд энэ дотроо ингэж цэргүүд унж байгаа хэсгүүдийг харуулж байна. За цайз гэж зураг гарсан байгаа. Цайз гэж зургийг дагаад цайзыг бас чинээр хийсэн байгаа. За та бүхэн ерөнхийдөө концепт артыг харж байна. Ямар харагдах, эхний байдлаар ямар харагдах төлөвлөгөөг нь 3D-гээр ингэж төлөвлөж гаргасан байдаг. Станисын цэргүүд хөлөг онгоцносоо буугаад цайз руу дайрж байгаа хэсгийг харуулж байна. Хөлөг онгоцон дээрх хэсгийг харуулж байна. За үлдсэн бусад хөлгийг бол 3D-гээр хэрхэн цаана байрлуулсан давхарга буюу лейер буюу давхаргуудыг та бүхэнд харуулж байна. Авсан дүрс дээрээ 3D дүрсээ залгаж байгаа гэсэн үг. Станцийн хөлөг онгоцуудыг сүрүүлэхийн тулд энэ нэг ногоон бодисыг ингэж далаад өгөр цацаа явж байна. За энэ хэсгийн зураг авалтыг яажсныг харуулж байна. За энэ дэлбэрж байгаа хэсгүүдийг та бүхэнд харуулж байна. Дэлбэрэлтийн хэсэг бол маш олон давхарга лейер хийдэг. Эхлээд ангаараа ингэж хөлөг хийсж байгаа хэсгийг харуулж байна. За энэ дээр нэмээд гал болон хий утаануудыг маш олон лейерүүдийг давхарлж залгаад эцсийн дүрс гарч байгаамаа. Маш компьютер графикийн ажил орсон байгаа. За ингээд хөлөг онгоцноос дэлбэрт болоход нэг хүн өсөрж байгаа хэсгүүдийг хэрхээснийг та бүхэн харж байна. Хүмүүсийг бол нэг нэгээр ингэж татаж унгааж байгаа. За тэгээд тэрийгээ ногоон фон дээр татаж унгаагчаад 3D хэсгүүдтэйгээ залгачиж байгаа гэсэн үг. Энэ хөлгийн модон хэсгүүдийг гэмтсэн хэсгийн хатуу хөөсөнцрөөр хийгээд тэрийгээ будаг шунхаар яг мочиг харагдуулаад ийм хийн газан тоогоон доторыгээ тэрийг хүчтэй дарлалаар ингэ шахаад цацдаг байгаа. Тэгж жагаад энэ хэсэг нь яг ингэ дэлбэрэлт болж байгаа юм шиг зураг авалтын үед харагдана. Зэрэг тоолж байгаа дэлбэрэлт болохтой зэрэгцүүлж хүмүүсээ татна. За эцсийн дүрсийг та бүхэн харж байна. Маш их хэл боосч. За энэ усруу өсөрж байна. Усруу өсрөгийн хиймэл давалгааг энэ пошкор гэдэг байгаа. За станц цэргүүтээ ингээд заваараа ирэг рүү явж байгаа хэсгийг харуулж байна. Өөрийнх нь хэсгийг бол тусад нь аваад үлдсэн цаашаа олон зуун завиудыг бол компьютер графикаар нэмж хийсэн байгаа. Ирэг дээр гарсан цэргүүд цайз руу гүйж явах явцдаа харуулж үхдэг хэсгүүд байна. Эдгээрхөө оногц хүмүүс даалгаврын дагуу зохих газар унана. Дараа нь энэ унсантай тааруулж энэ сумыг компьютер графикаар 3D-гээр нэмж хийдэг байгаа. За энэ хүн завчдаг хэсгийг харуулж байна. Энэ бол манекен ашиглаж хийсэн байгаа. Тэгээд мэдээж завцсны дараа ингэж хэмэл цус шахаж үсрэж харуулж байгаа маа. Хүний толгой дээр чулуун ундаг хэсэг нь энийг бас яг үүнтэй адилаар манекенд хийсэн байгаа. Яг толгой хэсгийн бяцрамтгай байдлаар чулуу шидлээ харлаа. За энэ бяцхан одоо Ланнистер завчуулдаг хэсэг гарч байна. За үүнийг бол нүүрэн дээр нь нэмэлтээр юм нүүрнийх нь арьс дээр давхар юм жижигхэн гуур суулгаад тэрнгээр нь хэмэл цус шахаж яг завчуулсан хэсгийг гаргасан байгаа. За энэ морьтой хэсгүүдийг бол хэсэг хэсгээр нь тасалж явсан маш том аврах тийм ногоон скрин дээр хэсэг хэсгээр нь морьтой хүмүүсийг дахиулж аваа. За тэргээ копидод зэрэгцүүлж тавиад энэ сүрэг морьт айрын бий болгож харагдуулдаг. За энэ 3 дугаар бүлгийн хэсгээс харагдж байна. Зэрлэгүүд буюу за хөвчийн ойн хүмүүс хөвчийн хүмүүстэнд аврах биет явж байгаа хэсэг хэрхэн хийснийг харуулж байна. Аврах биетийг тусад нь авчаад байршил дээр авсан дүрсээр залгадаг байгаа. За энэ лууны хэсгийг харагдж байна. Таахан луунуудыг бол цэвэр компьютер графикаар хийсэн байгаа. Хөлөг онгоцын тавцсан дээр байгаа хэсгүүдийг бол яг ингээд далаагаар явж байгаа юм шиг маш хүчтэй салхихын тулд сенсор үлээлгэж хийж байгаа. Мэдээж энэ бол далаа дээрээс зүгээр студийн гадна студид зураг авалтыг хийсэн байгаа. Ногоон бооныг цоолоо цааталт нь тэнгэр далааг залгах чинь. Бодит бус компьютер график ашигласан амттай жүжиглэж байгаа тохиолдолд заавал нэг юм багцаа авах хэмжээс авах зүйлүүд барьдаг. За тэр нь бол энэ логийн оронд юм ногоон юм бариул тавьсан байгаа. Энэ бариулаар хэмжээ авч жүжигчин маань тоглолтоо хийдэг байгаа. Луунуудыг мэдээж юм баримл хэлбэрээр яг тухайн өнгө дүрсийг харуулаад баримл хэлбэрээр бас хийдэг. Энэ ямар учиртай вэ гэхээр
компьютер график артистууд маань тухайн орчинд гэрэл сүдэр ямар байгаагаас хамааран өнгөнийхөө хэмжээ гэрэл сүдрийг авахын тулд энэ хийсэн баримттай ингээд гэрэл зургийг авчдаг, бичлэг биш фотогоор гэрэл зургийг авчдаг. Дараа нь компьютер график артистууд маань энэ зургаас харж агаад тухайн орчны гэрэл сүдэр ямар байсныг хэмжиж үзээд 3D модель дээр яг энэ материал өмтөрлөө өгдөг байгаа. Тэхийн тулд ингэж тухайн амьтнаа бодитоор ингэж юм чихмлэр гэх юм уу та хиймлэр хийж зургийг авдаг байгаа. Ерөнхийдөө зургийг авдаг нэг хэсгэн газрыг л ингэж бодитоор хийчих юм бол тэрийг нь компьютер дахин тавиад үргэлжлүүлээд цаашаа хөгжүүлээ явуулдаг байгаа. За яг үүнтэй адилхан энэ хааны ордны хаалгын хэсэг таахан орж байна. За энэ компьютер кафе залган цайзуудыг хийсэн байдлуудыг та бүхэн харж байна. Жими Ланнистерийг эртэл Брин баагуудад тулдаг хэсэг байгаа. За энэ хэсгүүдийг бол баагыг бол жинхнэрээ циркийн баагаа ашиглаж хийсэн байгаа. Компьютер кафе ашиглаагүй. Яасан яг ногоон фон тасаад энэ дээр хоолоор өргөхтөн баагааг саатуулаад тэр дүрсийг тастаж аваад тухайн зургийн алтан дээр залгацсан байгаа. Та бүхэн харж байгаа. Daenerys Targaryen цэрэгтэй болдог хэсэг харагдаж байна. Нэг юм дөрвөлжин дотор байгаа хэсэг цэргүүдийг л жинхнэрээ жигсаагаад зургийн авалтанд хийж байгаа. Бусдын бол бүгдийг яг тэрийг копидод ингээд дөрвөлжин болгоод компьютер графикаар тавиад хийж байгаа. Лууга цэргээр солихоор ирж байгаа хэсэг хэлж байна. Лууг бол мэдээж түрүүний ярьжсэн баримл манакаар хийсэн байгаа. Луу ингээд хүн шатааж байгаа хэсэг гарч байгаа. Энийг болохоор дүрийнхээ хувцсны дотор галж чаддгүй материалтай хувцс өмсөд ингээд галаар тургуулж энд орлон тоглогч орж хийсэн байгаа. Луу агаарт нисээс савчуулаад доороос нь ингээд гинжээр барьж байгаа хэсгийг бол ингээд уургаараа орлуулж хийсэн байгаа. Яагаад бол жүжигчин маань жүжиглэлтэй жинхэнэ байдлаар гаргахын тулд дээрээс нь татах хэрэгтэй. Уургаар дээрээс нь татаж энийг орлуулж хийсэн байгаа. Луу ингээд шатааж байгаа дэлбэрт хийж байгаа хэсгийг таараж байна. Энэ дээр бол нэмэлт бэлтгэсэн даринууд тавиад тэрийг дэлбэлээд шатаагаад зураг авалтанд хийж байгаа. Харин луугаа бол харин компьютер графикаар хийж байгаа. За энэ зэрлэгүүд буюу хөвчийн хүмүүс маань авраг том мөсөн ханыг давж авирдаг хэсэг гардаг. За энийг яаж хийсэн бэ гэхээр хөөсөнцөр материалаар ингэж мөсөн хан юм шиг хэлбэртэй өрж тавиад үлдсэн жижиг чимэглүүдэнд бодог шунхаар янзлаад студид ийм том авраг том хан хийчихэж байгаа. За энэ дээгүүрээ жүжигчдийн маань олсоороо татаад явуулчихж байгаа. За дөрөвдүгээр бүлгийн онцлог хэсэг бол хөвчийн хүмүүс буюу зэрлэгүүд маань хар цайз руу халддаг байгаа. За та бүхэн ерөнхий концепцийг харж байна. Үүнийг хийхэд бол 400 м-ийн урттай маш аврах green screen ногоон фон бэлдсэн байгаа. Аврах биетэй үнийг бол орлуулж тоглуулсан байгаа. Арслан зааныг бол цэвэр 3D-ээр хийсэн байгаа. За та бүхэн яг энэ ногоон фонтой хэсгийг харж байна. Аврах хүн арслан заан унж байгаа хэсгийг ингэж студиуд нэмлэр ингэж авангуудаа 3D-гээр залгачиж байгаа. За энэ бол яг харахад нэг үзэгдлээ боловч нь бол маш олон тооны леер явж байгаа. Давхраг. Энэ араан болон энэ дөрвөн үнээр арслан зааны төлөвлөж багцаа авч байгаа юм а. Яг дараа нь яг энэ хүмүүсийн явсан байр шил дээр 3D-гээр арслан заанаа залгаж тавина гэсэн үг. За леерүүдийг давхруулж тавьж байгааг харж байна. За ингээд дээрээс доош хөдөлж байгаа яг энэ камерын хэсгүүдийг яг энийг тастаж аваад үндсэн дүрсэн дээр залгана. За арслан зам унж байгаа хэсгүүдийг бол ийм маркаар ингэж хийж байгаа. Энийг 3D-гээр залгачна. Яг ялахын арга хөнгө дүрсөөгөө залгачдаг байгаа. За энэ ойд төмөр тавьдаг хэсгийг харж байна. Энэ бол гэрэл зураг ашиглаж хийдэг. Байгалийн гэрэл зургуудыг ашиглаад зураг болгож эвлүүлж наагаад ногоон фон дээр галуудын дүрсийг авангуудаа энэ дээр ингээд залгаад хийж байгаа. Хэдэн зуун леер болж байгаа. Цаасны ширхэг болон цаатлын утаа маань ингээд хан руу дайрдаг хэсэг дээр хамны харуулууд дээрээс нь тостой торх унж дэлбэлдэг байгаа. Энэ хэсгийг хийхэд бол зүгээр бэлдсэн тусгай материалыг газар болцсон байгаа. Тэр нь яг дэлбэрэхэд оч гэрэл гал утаа өгөөд зураг авалтан дээр зогсно гэсэн үг. Энэ хин киноны багийн нааш зөндөө холхиж явж байгаа. Тийм учраас өвлийн хэсгүүд ингээд балцдаг учраас имлэг өвөл юм шиг хиймэл цасыг оруулдаг байгаа. За энэ яг торхтой хэсэг унаад дэлбэрч байгаа хэсгийг харуулж байна. Гэхдээ яг кино цагаан алтнаар дээрээс торх унж байгаа боловч яг зураг авалтын ард болж байгаа процесс нь болохоор газар болсон бэлтцсэн дарийг дэлбэлж байгаа гэсэн үг. Хүмүүс бол мэдээж татвараа шатгүй материалтай хувцс өмсөн байгаа. Шатанхай наатанхай цавуугаар гал авалцуулж байгаа хувцсан дээр нь. За зураг авалт туслаа гэнгүүт энэ бэлэн багууд очиж галыг унтраа. За энэ аврах том мөсөн ханы орой хэсгийг бол энд огсорч хийж байгааг та бүхэн харж байна. Хөөснцөөр хийж энэ мөсний хэлбэрүүдийг гаргаад тэгээд нэмэлтээр үлдсэн цас мөс зэрэг чимэглүүдийг орлуулж хийдэг байгаа.
аврах биетэй хүн сум харуулж байгаа. Харваад ингээд нэг харуулыг оноод унгачиж байгаа. За яг энэ хэсгийг харж байна. За энийг яаж хийснийг тайлбарлая. Харуулж байгаа хэсэг уяагаар татсан байгаа. Сум бол компьютер графикаар очино. Сум бидэн зоогдоод газар унж байгаа хэсгийг хүн харж байгаа. Дунд нь яг ийм зай хийцэн байгаа. Зайд нь голоор нь хүн ороод хөвтчихнэ гэсэн үг. Дээр доороо ингээд нэг сум нь ингэж харагдаж байгаа учраас яг нэгт ингээд хүнийг сүлбцсэн юм шиг харагдуулахаар ингэж хийсэн байгаа. Яг энэ хэсэг ингээд зоогдож байгаа хэсгийг ингэж аваад дээрээс унж байгаа 3D хэсэгтэйг нийлүүлэл залгахчихна. Тулааны хэсгийн тулд өрчилж бас маш олон талаар бэлдэн. Өмссөн хантаазынхаа өнгөөр хоёр тал болоод тулааны хэсгийн сургуульд иж бэлддэг байгаа. Дотор зааланд бэлдсэн дүрсээ дараа нь яг тухайн зураг авалтын орчинд дахиж бэлддэг байгаа. За орчинд бэлдсэн дараа хувцастайгаар бэлдээд за тэгээ яг зураг авалт явагдана. Джон Сноу тулж байхдаа алхаар зүгтэй хэсэг харагдаж байна. За үүнийг хийхэд тулд хөвчийн хүний толгой дээр нь яг ингэж нэмэлтээр юм зайтай материал угсарч хийгээд тэрэн дээр алхаа зоодог байгаа. Алхаа авлаа цохлоо яг хүний хоолой нэвт гарсан юм шиг харагдуулахын тулд сум нь дундуур зайтай байгаа. Тэрийг нь залгаад хүн үзүүн дээр тавьж байгаа. Сум дотор хонголтойгоо тэр хонглоор нь ингээд хиймэл цус шахаж байгаа. Тэгжээж ингээд цус олгоодан гарч байгаа хэсгүүдийг ингэж хийдэг байгаа. За энэ аврах биет мөсөн ханны хонглоор дайрж байгаа хэсэг байна. Панераар юм жижигхэн хонгил хийсэн байгаа. Хоёр хонгил хийсэн байгаа. Нэг нь том хонгил, нэг нь жижиг хонгил. Том хонгилд маань үндсэн цэргүүд нь барилж байгаа. Жижиг хонгилд маань энэ аврах биетээ оруулж явуулж байгаа. За энэ панераар ингэ хонгилыг хийсэн байлыг та хүн харж байна. Яг бол үндсэн хүн болон аврах биет хоёр маань хоорондоо хэмжээний хувьд ялгаатай гарахын тулд ингэж хоёр тусдаа хэмжээтэй хонгил хийж зураг авалтыг хийсэн байгаа. 4 метртэй жирийн үнээс бол хэд дахин том биетээ харагдуулахын тулд хоёр тусдан зураг авалт хийгээд яг ижилхэн камерын өнцгөр аваад тэрийгэ нийлүүлчихэж байгаа. Хоорондоо бие биедээ хайртай мөртлөө эсрэг тал болон толж байгаа. Ир Джон Сноу хоёрын бод амьдрал дээр энэ хоёр маань бол жигнэсээ хосууд байгаа. 5 дугаар бүлгийн зураг авалтыг 3 өөр газар бүр зэрэг зураг авалтыг хийсэн байгаа. За энэ нь болохоор Хойд Ирланд, Испани, Хорват энэ улсууд дээр бүр яг нэг өдөр зэрэг зураг авалтуудыг хийсэн байгаа. Хорват улсад Сэрсэгийн сүмд очдог хэсгийн зураг авалтыг хийгдэж байхад яг ижил цаг мөчид Хойд Ирланд Таргарианы студ доторх зураг авалт явагдаж байгаа. За энэ яг Испани улсад Доорны хаант улсын ордон доторх хэсгийн зураг авалт явагдаж байна. Яг зэрэг 3 өөр газар. Та бүхэн санаж байгаа бол 2 дугаар бүлэг дээр Станис Баритоны цэргүүд Жопри Баритоны цайз руу халддаг хэсэг байгаа. Яг тэр талантай хэсгийг авсан зураг авалтын талбар яг одоо энд харагдаж байна. За энэ талбарыг дахин шинчилж янзлаад зэрлэгүүд буюу хөвчин хүмүүсийн отог суурин руу киноны зохиолдор White Walkers гэж гардаг монголоор бол амьд хөлтөлтэй зомби дайрдаг хэсгийг хийсэн байгаа. 3 улсад уус улсаа хариуцсан продюсерүүд нь хоорондоо энэ зураг авалтаас энэ шин болсон бүх юмудаа ингэж хэлж байна. Тэр хэсгийг та хүн харж байна. Продюсерүүд бол ер нь кинонд бол маш чухал хүмүүс бол компаниар бол одоо захирлна гэсэн үг л дээ. За 5 дугаар бүлгийн онцлог хэсэг бол 8 дугаар анги дээр гардаг энэ зэрлэгүүд буюу хөвчин хүмүүс рүү White Walkers дайрдаг хэсэг байгаа. Зомби нар маань маш их тооны хэмжээний манан цасан шуурга хүүтэн байдлыг дагуулж ирдэг. За түүнийг харуулахын тулд хэмжээний та манан хайж хийсэн байгаа. Байгалийн манан биш, зориуд дээр манан гавтаа гаргаж байгаамаа. Нэг ногоон өнгөтэй хувцас өмссөн хүн харагдаад байгаа. Тэр ямар учиртай вэ гэхээр ногоон өнгийн хэсгүүдийг бүгдийг цоолж аваад оронд нь зомби нарын арга ясуудыг байрлуулцдаг байгаа. Тод ногоон өнгийг яагаад ингэж кино телевиз урлагт их ашиглаж байна гэхээр дараа нь компьютер графикаар ингэж цоолж авахад өөр бус юмтай давхцдаггүй өнгө юм байна л та. Яагаад ягаан өнгөөр ч юм уу шар өнгөөр хийдэг юм бэ гэхээр ингэж програмаар тэр уусгаа цоолж авахад хүний айс ч юм уу уруул ч юм уу өөр бус юмтай давхцаад маш янзлахад хэцүү байдаг учраас ногоон өнгө бол хамгийн шалгарсан өнгө байдаг. Иймэрхүү цоолж авах янзлахад дайралтад өртсөн хөвчин хүмүүс ам гарахын тулд завруу цухтааж байгаа хэсэг харагдаж байна. Зомбины хэсэг тоглож байгаа орлон тоглогчид бол бүгдийн маск зүүж байгаа. Өрчилж хийж янзлсан баган маскыг зүгээд камерын ойрын дүрсэн дээр нүүр хэсгийн зомби болж харагдаж байгаа. За та бүхэн тусад нь ногоон бон дээр аваад жинхэнэ дүрстэй залгсан байдлыг харж байна. За White Walkers уу амьд хөтөл зомбинууд багуудыг хэрхэн хийж байгааг та бүхэн харж. Зураг авалтын талбайгийн хажууд юм том дандаа хажууд зураг авалтаа дагаж хажууд нь энэ павильон дагаж явдаг ойрхон идэг цаг алдахгүй тулд. За та бүхэн ногоон хувцастай хэсгийг хэрхэн арилгаад оронд нь арга яс залгасныг энэхүү харьцуулсан дүрснээс харж болж байна. Зурдуул дээр Джон Сноу урагч хэмээн хотголуулан өгдөг байгаа. За тэгээ эргээд амилж байгаа хэсэг харагдаж байна. Джон Сноуийг амилуулдаг улаан хүүхнийг харж байна. Улаан хүүхэн буюу Мелисандра өдрийн цагаар үзэсгэлэнтэй эмэгтэй байдаг бол шөнийн цагаар хөгшин эмгэн болж хувирдаг. Зүйлтээ авсан дараа хөгшин эмгэн хэрхэн болж хувирж байгааг та бүхэн харж байна. Энэ дээр утсан дээр байгаа нэмт нэмтийн хэсгүүдийг дараа нь арилгаад энэ дээр хөгшин хүний тийм үрчгэр арьсны хэсгүүдийг залгаж тавьдаг хэсэг харагдаж байна. За ингээд одоо Ланнистер маань луугийг гинжсэн сулан тавьж явуулдаг хэсэг харагдаж байна. За энэ дээр мэдээж луу маань
боддоор байхгүй учраас объектээр орлон тоглодог байгаа. Эцсийн дүрсийг харъя. За, Жон Сноу урагчдыг шийтгэж дүүжлэн алж байгаа хэсэг харагдаж байна. За, үүнийг хийхэд бол яг дүүжлэгдэж байгаа хэсгийн олсноос гадна давхар өөр нэг туслах олс явж байгаа. Энэ яг хүнийгээ татаж хоолойг нь боогдуулахгүй хамгаалж байгаа гэсэн үг. За, үүний ачаар жүжигчд маань ямар нэгэн хоолой боолдлгүйгээр яг жинхнээсээ дүүжлэгдсэн мэт харагдаж байгаа. За, энэ Daenerys Targaryen доторогчдын омог дээр ирдэг хэсэг харагдаж байна. Отог аймагуудын сууц байрлах гэр орон ингэж яг жинхнээсээ боддоор өсөрч хийсэн байгаа. Иргэд бол Монгол гэр ирэх гэсэн үг. За, энэ storyboard зураг авалтыг харж байна. За, энэ дээр энэ галтай хэсгүүдийг авахын тулд мэргэжлийн гал сүнэгчд болон бүтэн юм багууд ажилласан байгаа. Зураг авалт дуслаа гэхэд гал сүнэгчд унтраахаар бүгд бэлэн зогсож байгаа. 6 дугаар бүлгийн 9 дугаар ангидаар гардаг онцлог үйл явдал бол Battle of the Bastards байгаа. За, энэ нь бол Bastards гэж одоо монголоор юу нэ бутаж хүүхдүүд гэх юм да. Бутаж нарын дулаан. Жон Сноу бол яг киноныхаа ихэнх хэсэгт бол Ned Stark-ийн бутаж хүүхэд болон гардаг. Харин Ramsay Bolton бол бас Bolton-ы бутаж хүүхэд гэж гардаг. Тэгээ энэ хоёр талаасаа хоёр бутаж хүүхэд толдож байгаа гэсэн үг. Battle of the Bastards гэдэг нь тийм учиртай. За, энэ тулааны хэсгүүдийг харуулж байна. Ойр орчны модууд болон газрыг өвөл юм шиг харагдуулахын тулд бүгдээ ингэж ийм хиймэл цасаар бутсан байгаа. Маш олон хэсгийг тус тусад нь авч нийлүүлж хийсэн байгаа. Энэ дөр бол яг морьтон айрам их гардаг. За, энэ Horse Master буюу Camellia гарч байна. Энэ нэмэгдэн өмөрт киноны турш бүх морины асуудлыг энэ Camellia гэж энэ бүсгүй зохицуулж ирсэн. Мориудыг авчрах, морь сургах болон гармгаа юм байгаа. Тулаантай хэсгүүдийн зураг авалт явуулж байна. Яг нарийн харах юм бол аль нь жинхэнэ зураг авалт, аль нь компьютер график залгасан бэ гэдэг нь бол ялгагддаг байгаа. За, энэ краны жолооч харагдлаа. Range Rover машинаар энэ жоохон шалбагтай замаар давхижсэн учраас машин шаруулж мараа жоохон алдаатай. Энэ зураг авалтыг бас нэлээд олон дахин давтаж хийсэн гэж хэлээ. За, та бүхэн зураг авалтан дээр компьютер график залгаж хийсэн хэсгийг энд харагдаж байна. За, энэ ингээд маш олон леерүүдээр залгаа хийчихэж байна. Үлэмж битний хэсгийг тусад нь аваад хэрхэн зураг авалтан талбайд залгах хэсгийг та бүхэн харж байна. Бүсний цэргүүд байна. Эднэрийг дэлгүүрт нь хувц өмсгөж зардаг шиг манекен тухайн цэргүүдийн хувцсыг өмсгөөд ингэж олноор нь өрж тавьсан байгаа юм. Жон Сноу Ramsay Bolton-ыг зогсож байгаа хэсэг гарч байна. Зайнаас зохиод байгаа. Энэ бол яг дээдлийн зогсож байгаа хэсгийн зураг авалтыг авч байна гэсэн үг. Тэгээ киноны арын алба болон энэ мейкапын ажил бол үнэхээр амаргүй л дээ. Киноны зураг авалт өглөө 6 цагаас эхэлнэ гэсэн бол мейкапын ажил шөнийн 2-3-аас эхэлдэг. Яг бол зураг авалтын үед жүжигчин бүрэн хувцалсан мейкапын бэлэн байхын тулд ингэж эрт эхэлдэг байна. За, та бүхэн жүжигчин Emily-г харж байна. Тэгээ өөрийнх нь ус бол энэ зүгээр хүрэн хар ус байгаа. За, энэ усыг нь сайхан шууж боож байгаа. Дээрээс нэг цагаан усыг нэмж залгаж хийдэг байгаа. Cersei Lannister сүмийг тэр жигтэн дэлбэрдэг байгаа. За, тэр хэсгийг хийхэд бол дэлбэрж байгаа энэ галтай хэсгүүдийг бүгдийн тус нь зураг авалт нь хийгээд өмнөх ярьжсэн адилаар нийлүүлдэг байгаа. За, энэ дээр ингээд дэлбэрэлтэнд өртөж шидэгдэж байгаа хүмүүс гардаг. За, энэ дүрсүүдийг турш байна. Зэвсэг хэрэгсэл тоноглолын хэсгүүдийг харж байна. За, энэ дээр утгуур гарч байна. Зарим утганы иш зөвхөн ишин, зарим бүтнээр байна гэдэг ямар ч үстэй зүгээр гартаа барьж байгаа бүтүүрхэн гарна. Харин хүний бие зогцсон хэсгэн дээр нь болохоор эргүү юм утганы ишийг ингэж барьдаг байгаа. Тийм маркер ингэж янз янзын хэлбэрээр хийдэг байгаа. Жон Сноугийн бандар найз Самуэль эрдэм сурахаар явдаг байгаа. За, тэгээд тэрний номын сандах хэсгүүдийг харуулдаг. За, энэ хэсгүүдийн номуудыг хийхэд бол хэвэнд хөөш шахаад хатруулаад хийж байгаа. Дараа нь энийг будгаар юм номын авс шиг хөнгө оруулчихж байгаа. За, ийм номын хэсгүүдийг бол 800 ширхэг ийм багц номуудыг шахсан хөөсөөр хийсэн байгаа. Арын хэсэг нь бол мэдээж хоосон байгаа. За, тэгээд тэрийг ингээд тавир дээр өрөө тавьчихж байгаа. Тэнгүүд ерөнхий зураг, кино зураг авалттай асар том номын сан харагдаж байгаа. За, та бүхэн харж өрөө тавьчихсан юм. За, хэсэлмийн эрдэм чамдан суралцсан Arya Stark-ийн лаг завчдаг хэсгийн лаг угаасаа юм зориуд хоёр хэсэг хийсэн байгаа. Гол төмөр уцаар л голдон тогтоож байгаа. Жигнэс бол ингээд онд чавчхад хэцүү тийм учраас ингээд лаг хоёр хэсэг болгож хийгээд зураг авалтан дээр ингээд гулгуулад унахчихж байгаа. За, тэр хэсгийг та бүхэн харж байна. За, энэ Cersei Gilliman дээр дарс асгадаг хэсгийг та бүхэн харж байна. Энэ дарс бол үнэндээ өнгө оруулсан тийм усрах материал байгаа. Шумаар ингэж хэмж тавьж байна. Яг зураг авалтыг нэг удаа авахгүй 2-3 удаа давтаж авч магадгүй учраас энийг өөрчилж ингэж деканд байгаа дарсуудыг бүр 2-3-аар ингэж өөрчилж бэлдэж байна. Яг ижил хэмжээтэйгээр сая шумаар хэмжсэн байна. За, энд нөгөө нэг амар үнэтэй линз үчи харагдаж байна. Да, бурхан минь. Дараагийн зураг авалтандаа үлдэж бүх цэвэрлэгээрээ хийж байна. За, ингээд нөө сүм дэлбэрдэг хэсэг байгаа. Дэлбэрэлтэнд өртөөд хүн шидэгдэж байгаа хэсгийг харж байна. Үндсэн жүжиглэлтийн хувцсны дотор ийм хүний бие бүгэлдэнд багалсан бүс бүслээд эндээсээ олслоод хүчтэй татаж шиддэг байгаа. За, энэ хүн дэлбэрэлтэнд өртөөд хийсгтэй мэдээж хувцас ус ундрын ингээд салхинд хийсэн тэрийг хийхэд бол хажуугаас нэг даралтай компрессор ингээд шааж үлээлгэж байна. Тэр хэсэг харж байна. За, ингээд эцсийн дүрсийг харъя. За, манай зомби нар
Мөсөн ан руу ойртчлээ ундаа. Тэр хэсгийг яаж хийсэн тухай харагдаж байна. Авах том грин скрин дээр хүмүүсийг алхуулаад тус тусад нь мэдээж эвлэлсэн байгаа. Чин зомби нэр хэрхий хийж байгаа хэсгийг авах харж байна. Хүний арьсан дээр нэмэлт юм хиймэл арьс залгаад тэр микафорын баг хийж байна. Daenerys Targaryen төрлөх нутагтаа ирж байгаа хэсгийг та бүхэн харж байна. Энэ зургийг авалт бол Испанид хийсэн байгаа. Энэ ордон руугаа орохын тулд энэ луун хаалга байгаа. Ердөө кинон дээр бол нэг 30 секунд л гараад өнгөрдөг байгаа. Гэхдээ энийг хийхэд асар их бүтээн байгуулалт хийсэн. Жишээ нь маш том хөөсөнцрөөр энэ луугийн толгойг ингэж дүрсэлж хийгээд будаж шунгахтаа яг юм чулуугаар хийсэн юм шиг харагдулсан. Ордны доторх энэ чулуун ханнуудыг даавн хөв материалаар ингэж будаж шунгахтаж хийж гаргасан байгаа. За бараг л барилга барьж байгаа юм шиг нүсрээ ижил болж байна да. Киноны түүхий дүрс рүү рап дүрсийг харж байна. Ийм дүрс байгаа. За өнгө өгсөний дараа эцсийн дүрс ямар болтыг та бүхэн ялгааг нь харуулж байна. За энэ өнгө өгөл тарагдаж байна. Герман гаралтай Ramin Djawadi гэж хүн киноны хөгжмийг бичсэн байгаа. Мань нэр болохоор өмнө Iron Man болон Pacific Rim гэх киноны хөгжмийн зохиолоор ажиллаж байсан. За та бүхэн дуу оруулалт хэсэг харж байна. Зураг авахын талбай дээр яг дуу давхар хураадаг. Гэхдээ онгоц зөөх ч юм уу, олонний шуум ч юм уу, хүн татж байгаа, хиймэл цас, салхи хүлээж байгаа тийм төхөөрөмжүүдийн дуу орсож байгаа учраас энэ олонний хэсгүүдийн дуу угаасаа байхгүй байдаг гэхдээ тийм учраас энийг дахиж шинээр мэргэжлийн дуу оруулагч дуу оруулж байгаа хэсгийг харж байна. Яг энэ олонний хэсгүүдийн дуу саунд дизайнер харагдаж байна. Модон гадаргуу, бэлтан гадаргуу бүх зүйл зориулсан гадаргуу болон бүх төрлийн гутлууд байгаа энэ алхалт морины чимээ хүртэл ингэж газар дээр яаж гаргаж байгааг та бүхэн харж байна. За тэр саунд микс хийж байгаа баяг та бүхэн харж байна. За 7 дугаар бүлгийн 4 дугаар анги дээр Jaime Lannister-ийн авч явж байгаа хүнс буудаа болон алт эрдэнэс атсан цугаа руу цагаан өстэй охин маань луугаа унаад доторогчуудад дагуулад дайрдаг байгаа. За энэ хэсгийг хийсэн зураг авалтыг та бүхэнд харуулъя. За ингээд луу ингээ галаар үлээж байгаа хэсгүүдийг та бүхэн харж байна. Үлээж байгаа хэсэг тусад нь ингэж аваад лууныхаа 3 тэтэд залгагддаг байгаа. За энэ та бүхэн дэлбэрэлтүүдийг харж байна. За ингээд дээрээс луу ингээ галаар үлээж байгаа. Үүнийг бол ингээд цуурсан дараас нь дэлбэрэлтүүдээр харуулдаг. Та бүхэн дэлбэрэлтийн төхөөрөмж болон дэлбэрэлтийг хариуцсан хүмүүсийн продакшн ажиллагааг харж байна. За эцсийн дүрсийг харъя. За энэ доторогчдыг бол мэдээж монголчуудаа санаа авч хийсэн гэж байгаа. За энэ доторогчдын дайралтын үеэр морин дээр нь гарч зогсдог байгаа. За энийг хийхэд бол бэлтгэлийн дүрсээс харж байна. Та бүхэн мөн нэмэлтээр юм өвдгөвч имэйлэнд нь хажууд нь хийж өгсөн байгаа. За та бүхэн харж энэ өвдгөвч унчихгүй тулд за энэ зомбинер буюу White Walkers-ыг хийж байгаа хэсгүүдийг та бүхэн харж байна. White Walkers бүгд цэнхэр нүдтэй байдаг. Энэ линз салгаж байна. За энэ бие дээр нь энэ зомбигийн цагаан арьсыг нааж байна. 7 дугаар бүлгийн 6 дугаар анги дээр хөлдөө нууран дээр томоохон тулдаан гардаг. За энэ бол маш нүсэр зураг авалт болсон байдаг. Jon Snow-оор ахлуулсан хэсэг баг нэг зомбиг амьдаар нь байж ирэх хэрэгтэй байдаг. Энэ даалгавраа гүйцэтгэж явах зураа бүглүүд нь зомбины айрмагт хөлдөө нууран дээр бүслэгддэг. За энэ хэсгийн зураг авалтыг та бүхэн харж байна. Маш том талбай ингэж засаад энэ дээр нь бетон цутгаад бетоныг нь янзлаад тийм хөлдөө нуур шиг будаж шунгатаад янзлсан байгаа. Та бүхэн зомби баавгатай тулддаг хэсгийг харж байна. Энэ бол компьютер график болон жихэн дүрсээ хэрхэн хольж залгасныг та бүхэн эндээс харж байна. Орчных нь энэ цагаан харагдуулахын тулд энэ цас асгахын тулд 15 хүнтэй баг 6 машин юм сосмол эмц хиймэл цас асгаж будаж хүрсэн байгаа. Олон хоногийн турш. Нуурлаж живдэг хэсгийг бол студ дотор аваад тухайн байгальтраар залгацсан байгаа. Нуурны өмс хагалдаг хэсгийг хэрхэн хийж байгааг харж байна. За тэр хараарай. Тодорхой бэлдсэн усан сандруу зомбинер цөмрөн живж орж байгаа хэсгийг гарч байгаа. За ингэж зомбинер бүслэгдэд үүлээ үсэж яхад нь луунаар ирж авардаг. За энэ хэсгийг ийм авраг том татварлсан хөөсөнцрөөр хийсэн байгаа. Хөөсөнцрийнхөө оронд луугаа компьютер графикаар залгаад хийж байгаа. Яг энэ ногоо хэсгүүдийг нь салгаж аваад оронд нь компьютер графикын луугаа маш сайхан хэмжээ залгачдаг байгаа. За энэ хэсгийг та бүхэн харж байна. 7 бүлгээс онцлох зарим хэсгүүдийг та бүхэндээ төвөрлөн хүргэлээ. Маш олон 10 цагийн материалс энэс түүж батцаар аваад энэ 3 дугаарыг инхүү гаргаж дууслаа. За ингээ блогийнхоо төсвөлд уламжлалсаар киноны алдаанууд гаргадаг бод энэ удаа киноны алдаа гэхээс илүү фаны хөгжилтэй хэсгүүдийг төвөрлөн оруулж харуулж байна. Come on, everybody.
За ингээд кино задлан болоогийн 3 дахь дугаар өндөрлж байна. Та бүхэн таалагдсан бол subscribe хийгээрэй. Ингээд 2019 онд Game of Thrones киноныхаа сүүлийн бүлэгтээ бид бүгдээрээ очин золгох нэ. Мөн санд болох кино бол та бүхэн коммент хэсэгт бичүүлдээгээрэй. За баяртай.